Би ч асуух асуулт асуухгүй дээ, саналаа л хэлчихье дөө. Засгийн газар 2 хоногийн зөвлөлтөд 2 хуулийн төслийг төсөөр одоо энэ зарчмын зөвлөлтөд 2 хуулийг оруулж ирж байна да. 2 хоногийн өмнө бид нар боловсролын хууль хилцсэн бүх одоо хөөгтүүдэд 12 жилийн боловсрол эзэмшүүлнэ гэж орж ирсэн. Өнөөдөр мэрэгжлийн боловсролын тухай хуулиар болохоор мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагад байгуулагт бүрэн дүнд боловсролыг эзэмшүүлэх сургалттай хослуулах сургалтад суур боловсролтой иргэнийг оролцуулна гэдэг. Өөрөөр хэлбэл нөгөө ахлахангүй 10-аас 12-р ангийн хүүхдүүдийг мэсүүдтэй суралцуулна гэсэн ийм зарчмын зөрөөтэй 2 одоо хоногийн зөрөөтэй 2 ийм эсрэг тесрэг зарчмын зөрөөтэй ийм хууль өргөн барьж байна. Тэгэхээр нөгөө инкам хамгийн сайдын яриад байгаа комитетийн зарчмаар одоо ажиллаж байгаа гэдэг очив байна уу? Яг асуудал яг зовлон байна. Яг энэ хуулийг бол ингээ хилцгийг нь бол хилцээ дэмжээд бол явъя. Дамжийн юм дарга та залуу хүн асуудал олох хэрэгтэй. Манай байнгын хороогоор оруулсангүйд ингээд уурлаад байгаа маа. Энэ чинь одоо харин энэ танаа боловсролын хуультай чи хамтгаж хилцхийн тулд засгийн газар шахан шаардаж ийж өнөөдөр оруулж ирээд хилцсгийг шийдэж байгаа юм. Хилцсгийг шийдсэний дараагаар одоо тэр ажлын хэсгээсээ хамтраад одоо хилцээ явахын боломж нь бүрдэн шүү дээ. Тэгвэл та одоо энэ хуулийг дэмжиж болохгүй унаг манайхаар орсонгүйд гэж одоо ингэ ярьж болохгүй юмдар та одоо залуу хүн асуудал өг зөв одоо хавс харах хоо гэж. Монгол улс мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагатай холбоотой 2 нэгдсэн үндэсний байгууллагын суурь одоо конвенц нэгдсэн байдгийг би дарга нэг нэмэд авчий. Нэгдэх нь энэ боловсролын талаар алагчлалтай тэмцэх тухай гээд 60 онд батлагдсан конвенцэнд нэгдсэн байдаг. Энэ конвенцэнд бол мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагыг алагчилж болохгүй гэсэн юм ад ерөнхий заалттай. Хоёр дахь конвенц нь техникийн болон мэрэгжлийн боловсролын конвенц 1989 онд батлагдсан конвенц. Манай улс аль дээр 1989 онд ирсэн орсон байдаг. Энэ конвенцээр анхан шатны техникийн болон мэрэгжлийн боловсрол сургалтад хамрагдаж буй хүүхэд нь ажлын байранд эсвэл техникийн болон мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагад суралцахдаа ерөнхий боловсролын агуулгыг эзэмшнэ гэдэг. Одоогийн байгаа энэ тогтцоогийн чинь энэ баталгаажуулсан НҮБ-ийн конвенцэнд манай улс ирсчихсэн юм аа. Тийм учраас бол ахлах ангийн хүүхэд мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагад суралцж одоо болох юм асуудлууд бас байгаа шүү. Манай нэгдэн орсон конвенцийн эсрэг бид нар боловсролын хуулиа өргөн барьсан шүү. Тэгээ ингээд энэ одоо эдгээр асуудлуудыг цаашид нь хилцүүлээд хилцсгийн шийдчихээ тэгээд тэр хоёр байнгын хоорондоо хамтарсан ажлын хэсэг гаргаад ингээд одоо бас зөрчлийн арилгаад явна үстдээ.